Тиймээс таны яг өнөөдөр хийсэн жижиг алхмууд маргаашийн танд том үр дүнг авчрах болно. За хэрэв та энэ хичээлийг энэ хүртэл үзээд, за да 40 гарсан болохоор би боломжоо алдсан байна гэж бодож байна уу? Тэгвэл үгүй ээ, танд байгаа том боломжийг хамтдаа тодруулцгаая. 45-аас дээш насныханд. Хэрэв та 45 настай бол мөнгөний хүүгийн нийлмэл хүүгийн хүчийг ашиглах хангалттай цаг хугацаа танд байна. Та 45 наснаасаа сар бүр 300 доллар хуримтлуулж эхэлсэн байхад жилийн дундаж өгөөж нь 7% байна гэж бодъё. Та 65 нас хүрэхэд 200 мянган доллартай болно. Хэрэв та 70 нас хүртлээ сар бүр 300 доллар хуримтлуулбал энэ нь ойролцоогоор 280 мянган доллар болж өсөх болно. Энэ нь үнэндээ энгийн бөгөөд тогтвортой байдлаар мөнгө чинь үржиж, мөнгө чинь таны төлөө шаргуу ажиллах болно гэсэн үг. Та сар бүрийн хуримтлалаа багаар эхэлж дараа нь бага багаар нэмэгдүүлэн хуримтлуулах бололцоовч та өөртөө хэмнэл дээрээ гаргавал тийм ч хэцүү биш. Харин ч хялбараар өөрийгөө хөхиүлэн дэмжих таны шийдвэр л таны баялагын өсөлтөөр ашигтай хуримтлуулах боломж болно. Ингэх тусам таны санхүү улам бүр өсөж нэмэгдэх болно. За, хэрэв танд энэ видео хичээл таалагдсан бол бусдад share хийж, subscribe хийж байгаарай. За, цааш нь ингээд дараагийн видеондоо бид 50 болон 60-аас дээш насныханд хэр том боломж байгаа зэргийг ярилцах тул та хэн нэгэнд энэ хичээл тустай гэж үзвэл та тэднийг урьж манай сувгийг share хийж үзүүлэх боломжтой. Эсвэл хэрэв та 50-аас дээш юм уу 60 гарсан настай бол мөнгөний хүүгийн нийлмэл хүүгийн хүчийг өөртөө яаж ашиглах хангалттай цаг хугацаа танд байгааг олж мэдэх ба аргачлалыг тодруулан бид авч үзэх болно. Анхаарал тавьсан та нартаа баярлалаа. Таны баялаг улам их өсөх болтугай. Та бусдад share хийж, subscribe хийж бүртгүүлэн амьдралаа өөрчлөх олон сайхан шинэ бүтээмжтэй сургалтуудыг үнэгүйгээр авч байгаарай.